Сабатхан өрхөн мөдөгчтэй та бүхний өдрийн амгалан гэлтгэе. Өнөөдөр 6 сарын 16-ны мягмар гараг. Вашингтон ДС хотод яг одоо үдээс хойш 3 цаг өнгөрч байна. За ингээд 3 цагийн байдлаар Америкийн нэгдсэн улсад болон дэлхийд дахин COVID-19 шинэ нөхцөл байдал ямар байгаа тухай мэдээлэл та бүхэнтэй олцъя. Яг одоо 3 цагийн байдлаар дэлхийдэр нийтдээ 8 сая 84 мянган гаруй хүн одоо COVID-19-ийн халдвар авсан болвол үүний улмаас нас өгсөн хүмүүсийн тоо 438,400 шахсан байгаамаа. Харин өнөөдөр 3 цагийн байдлаар Америкийн нэгдсэн улсад COVID-19-ийн тохиолдол 2 сая 124,100 гаруй бүртгэгдсэн болвол энэ тахлын улмаас нас барсан хүмүүсийн тоо 116,567 хүрээд байна. За ингээд эдгээр тоо баримтуудыг Джон Хопкинсийн их сургуулийн одоо гаргасан албан ёсны тайланд үндэслэн дүрдэж байгаа маа. За ингээд Америк нэгдсэн улсын тухайд COVID-19-ийн халуун цаг байсан мужуудад халдварын тохиолдол буурч байгаа гэсэн ийм одоо тоо мэдээ гарч явахдаа зэрэгцээд энэ одоо тахлын голомт өөр мужуудад шилжиж байж магадгүй ийм санаа зовсон мэдээлэл сүүлийн одоо үндсэндээ 7 хоног гарч байгаа маа. За өнөөдөр өглөөний байдлаар одоо Флорида, Алабама, Оклахома, Саут Каролина гэсэн мужуудад одоо COVID-19-ийн тохиолдол огцсон нэмэгдсэн. За ийм мэдээ одоо гарч байна. За ингээд COVID-19-ийн тохиолдол огцсон өсөж байгаа мужуудын тоо нь Флорида муж улс яхаггүй орж байгаа маа. За ингээд Флорида муж улсад өнгөрсөн ням гарагт 24 цагийн дотор шинээр бүртгэгдсэн COVID-19-ийн тохиолдол 2016 хүрсэн болоо төмний өмнөх өдөр боёо одоо бям гарагт 2500 орчим одоо шинэ тохиолдол бүртгэгдсэн тос мужийн хувьд одоо рекорд юм өндөр тоо болж байгаа маа. За ингээд Флорида муж улсын тухайд өнөөдрийн байдлаар нийтдээ 80,000 гаруй тохиолдол бүртгэгдсэн болоод нас барсан хүмүүсийн тоо 2,900 одоо гарсан байгаамаа. За ингээд цаашлах юм бол одоо Албама муж улсад 7 хоногийн дүнгээр үзэх юм бол COVID-19-ийн тохиолдол бараг 97% өссөн гэдэг ийм бас тоо мэдээ гарсан байна. За үүний дараагаар мөн одоо Оклахома муж улсад 68%, Саут Каролина муж улсад 86% өсөлттэй байна гэдэг ийм бас мэдээ гараад байгаа маа. За эдгээрээс харах юм бол одоо Америк нэгдсэн улсад COVID-19-ийн голомт өөр мужууд руу шилжиж иж болох ийм дүр зэрэг харагдаж байна. Тийм учраас таахан одоо ариун цэвэр хамгааллыг чанд сахиж гэж өөригөө олон гэр бүлийг хамгаалах нь одоо юу юунаас илүү чухал болж байгааг таахан харж байна. За ингээд энэ давшин дотор Шинэ Зеланд улс өөрийг одоо COVID-19-ийн улс боллоо гэдэг ийм дунхаг гаргаж ирсэн. За тэгвэл орон нутгийн цагаар мягмар гарагт Шинэ Зеланд улсад COVID-19-ийн хоёр шин тохиолдол бүртгэгдсэн тухай дэлхийн одоо улс орнууд онцлон мэдээлж байгаа маа. Ингээд өнөөдрийн тухайд COVID-19 тоотой нэг шинэ эерэг мэдээлэл байгаа нь Английн Оксфордын их сургуулийн судлаачид энэхүү коронавирусыг одоо эмчлэхэд өргөнөр ашиглаж болох нэгэн эмийг одоо зарлаад байгаа маа. За ингээд дэлгэцэн доогоор харуулж байгаа энэ одоо нэр бүх нэршил бүхий эм нь одоо олон удаагийн лаб туршилтаар COVID-19 буюу коронавирусыг эмчлэхэд одоо нааштай үр дүн үзүүлсэн гэдэг ийм мэдээлэл өгж байна. За ингээд судлаачдын гаргасан бас нэг сонирхолтой одоо судалгаагаар хэрвээ энэ нэмийг COVID-19-ийн тохиолдолд анх гарч ирсэн үеэс эхлэн ашиглаж эхэлсэн бол зөвхөн одоо Их Британи улс гэхэд 50,000 гаруй хүний одоо амийг аварч болох байжээ гэдэг ийм дүгнэлтэнд бас хүрээд байгаа юм байна. За ингээд бид бүхэн мэдэж байгаа коронавирусыг эмчлэх болон одоо урьдчилсан сэргээлэх вакцин гаргаж явахаар одоо улс орнууд томоохон судалгааны институтуд одоо уралдан ажиллаж байгаа. За тэгвэл энэ мэдээ бол яа харахгүй энэхүү судалгаа шинжилгээний ажилд нэлээд томоохон нээлт болсон ийм одоо мэдээлэл болж байгаа маа. За ингээд ашрам дэрдүүд энэ нэмийг бол коронавирусээс одоо өмнө бүтээгдэж улмаар туршилтын одоо шатанд явж ирсэн. Одоош туршилтын одоо шатанд явж байгаа ийм юм байгаа. Тэгэхээр хэрвээ энэ нэм одоо практик эмчилгээнд ашиглахаар болох юм бол одоо хайцангуу хям тосор өртгөр бүтдэг энэ нэмийг ядуу буруу орнуудад ашиглахад илүү тохиромжтой гэдэг юм урьдчилсан тамиг бас байгаа маа. За ингээд COVID-19-тэй холбоотой мэдээллийг үүгээр тэр өндөрлөе. За ингээд Америк нэгдсэн улсад өнөөдөр хэвлэлүүдийн анхаарлыг татсан нэг сэдв болвол яа харахгүй Дэмократ Дональд Трамп Америк нэгдсэн улсад цагдаагийн шинжилгээний тухай одоо нэгэн шин зарлигт гарын үсгийг зурлаа. За ингээд Дэмократчин гарын үсгийг зурсан улмаар одоо гарын үсгийн бэхэн хатаж амжаагүй энэ зарлиг нь Америк нэгдсэн улсад байгаа цагдаагийн салбар тасгууд цагдаагийн хүчийг хэрхэн ашиглах талаар шинчилсэн одоо стандарт баталж мөрдүүлэхийг одоо үүрэг болголоо. За ингээд тухайн зарлигаар мөн одоо Америк нэгдсэн улсын цагдаагийн засаг салбаруудад цагдаагийн албан хаагч бие бүрэлдэхүүн зориулсан одоо сэтгцэн эрүүл мэндийн одоо эмчилгээ болон зөвлөг үйлчилгээний
чанар хүртээмжийг сайжруулах ийм одоо чиглэл өглөө. За ингээд мөн тухайн захирамжаар одоо цагдаагийн засаг салбаруудад дээрх дурдсан ажлуудыг нэн даруй хэрэгжүүлж эхлэх шаардлагатай байгаа хөрөнгийг одоо бусдгүй тусламжаар олгох. За ийм чиглэлийг Америк нэгдсэн улсын одоо хууль зүй яам бас олгосон байгаамаа. За ингээд ерөнхийдөө энэ зарлалт гарын үсгийн зорсны дараагаар одоо хэвлүүлүүд янз бүрийн одоо дуу хоолой байр суурь сонсогдож байна. За тухайлбал энэ ерөнхийлөгчийн зарлалд бол одоо хэд ерөнхий чанартай олны тэмцлийг одоо намжаах олмаар одоо тэмцэгчдийн амыг хаах зорилгоор хийж байгаа ёс төдий зүйлээ. За энэ зарлалыг хэн хизээ хэрхэн авч ашиглах нь одоо тодорхой бус зүйл боллоо гэдэг ийм шүмж явж байгаа бол үүнийг ямартай ч одоо цагдаагийн эрх зүйн шинжилгээг одоо эхлүүлэхэд чиглэсэн ерөнхийлөгчийн зүгээс гаргаж байгаа нэгэн чухал алхам мөн гэдэг бас дуу хоолой сонсогдож байгаа маа. За ингээд өнөөдрийн тухайд одоо дэлхий дээр олонний анхаарал татаж байгаа санаа зовж байгаа халуун хоёр цаг бий боллоо. За нэгдүгээр нь солонгосын хойг. Солонгосын хойгт юу болж байна гэвэл одоо түрүү 7 хоногт манай мэдээнаас гарч ирсэн хой солонгосоос өмнө солонгос улстай байгуулсан цэргийн харилцаа холбоогоо бүрэн тасалж байгаа тухай одоо мэдэгдээд улмаар одоо энэ амлалтаа биелүүлээд байсан юм аа. За тэгвэл орон нутгийн цагаар одоо 2 дахь өдрийн өдийн одоо 3 цагийн орчим хой солонгос өмнө солонгостой Кесоны одоо аж үйлдвэрийн тусгай бүс байрладаг байсан уулзалтын байрыг одоо дэлбэлж газартаа тгшилсэн ийм одоо хэрэг гарлаа. За ингээд үүнийг бол өмнө солонгосын батлан хамгаалах юм одоо баталгааж боллаа. За ингээд хой солонгос төрөл дээр дүүсэнчлэн одоо өмнө солонгостой бүх харилцаа га таслаад байсан. Харин энэхүү байрыг дэлбэлэхээс өмнө одоо цахилгаан шууд явуулж улмаар одоо ийм алхам хийх гэж байна гэдгээ өмнө солонгосын талд мэдээлсэн гэдгийг эрэх бүхий байгууллагад баталгааж болж байгаа маа. За энэ алхмыг одоо олон улсын ажиглагчид магадгүй хой солонгосын зүгээс хийхээр бэлдэж байгаа өдөө хатгсан томоохон алхмын одоо эхлэл буюу сануулга боллоо гэдэг бас тайлбар явуулж байгаа маа. За ингээд ашрамд ортоход 4-7 хоногт хой солонгос өмнө солонгосын одоо харилцаа эрс муудаж улмаар одоо хой солонгос өмнө солонгостой ямар нэгэн харилцаа холбоогоо бүрэн таслаад байгаа. Тэгвэл үүнийг одоо дараагийн шатны шилжүүлж улмаар одоо хоёр солонгосын аюулгүй бүст байсан одоо уулзалтын байраа дэлбэлж газрын өртөд тгшиллээ. За ингээд дараагийн одоо шатанд хой солонгосын зүгээс ямар алхам хийхийг дэлхий дахин анхааралтай ажиглаж байгаа маа. За ингээд дараагийн одоо халуун цаг бол одоо яа харахгүй хятад нэвтгийн хэл болж хувирлаа. За ингээд урчин Хятад болон Энэтхгийн одоо хэлийн маргаантай бүсдэр одоо мөргөлдөөн болж улмаар Энэтхгийн талаас 20 гаруй цэрэг одоо амь нас алдсан гэдэг ийм мэдээ одоо олонний анхаарал татвал байна. За өнөө өглөө энэ мэдээ анх гарч байх үед одоо Энэтхгийн талаас нийтдээ 3 цэргийн албан хаагч амь насаа алдсан гэдэг ийм мэдээ гарч байсан. За тэгвэл өнөөдөр өвдөөс хойшийн байдлаар Энэтхгийн талаас амь өгдсөн хүмүүсийн доо одоо огцсон хүмүүс ч одоогийн байдлаар 20 орчим цэргийн албан хаагч энэхүү одоо хэлийн зөрчлийн улмаас амь насаа алдсан гэдэг нь тодорхой болж байгаа юм аа. За хэвлүүлэлт мэдээлж байгаагаар мөн одоо хятадын талаас бас тодорхой хэмжээний хохирол амссан. Гэхдээ одоогийн байдлаар хятадын талаас ямар хохирол амссан нь одоо тодорхойгүй байгаа юм аа. За ингээд ашрын дутгад энэтхэг хятадын одоо гямлаа уулс орчимд хэлэлдэг зурвасуудад Line of Actual Control буюу LAC гэж товчод нэрлэж байгаа ийм одоо хяналтын бүсүүд байдаг. За гэвч энэ одоо хяналтын бүсийн орчимд яг тогтсон хоёр талаас хүлэн зөвшөөрсөн юм хэлийн одоо зааг байдаггүй. Тиймээс хоёр талаас одоо өөр өөрөөр тайлбарладаг. Тийм учраас эргүүл хийж явсан эргүүлийн одоо хэлийн цэргээр хоорондоо тулгарх ийм тохиолдол өмнө ч бас гарч ирсэн юм аа. За тэгвэл одоо энэ хоёр улсын хэл дээр одоо 46 жилийн дараа одоо хоёр талын одоо цэргүүд хоорондоо мөргөлдөж улмаар олон тооны цэргийн албан хаагч амь мөрөгдсөн ийм тохиолдол гараад байна. За энэхүү одоо хэлгийн маргаантай бүс дээр одоо энэхүү хүний амь эрсдсэн тохиолдол гарахаас өмнө одоо хоёр талаас ихэнх хэмжээний цэргийн хүч татан төвлөрүүлсэн тухай мэдээлж байсан. За ингээд энэхүү одоо хүний амь эрсдсэн одоо хэлийн тулгарлтын дараагаар хоёр талаас цэргийн томоохон одоо албан тушаалтнууд хилцээний ширээн сууж яриа хэлэлцээ хийж байгаа гэдгийг бас хэвлүүдэд онцолж байгаа маа. Ингээд өнөөдрийн тооч мэдээг өвгөр өндөрлж байна. За манай сувгийн ивент итгэж байгаа санхүүгийн уу спонсорлж байгаа гишүүдийн тоо өссөөр байгаа. За ингээд манай өнөөдрийн мэдээг ивент итгэж байгаа гишүүд бол Чимгэ Дашторж, Бүжин Басник Самбу, Баярмаа Инктайн, Тод Бэлэг Отхонбад, Туула Болт. За ингээд та бүхэндээ нийт үзэгчдийн өмнөөс баярлалаа. Та бүхний шууд дэмжлэгтэйгээр манай өдөр тутмын мэдээ Монгол төмөндө хүрдэг юм аа. За ингээд анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин уулзах хүртэл түр баярлалаа.